түүхэн орж ирж байна. Тэгэд Монгол улсын төр засгийн газар түүхэндээ анх удаагаа одоо ийм олон эмэгтэйчүүд томилогдож байгаа ийм түүхэн цаг хугацаа бас тохиолж байна. Би бас талархаж оюу ертөнцөдөө бас одоо талархаж байна. Тэр өнөөдөр ер нь бол одоо ертөнцөд ихэс унаагүй, хэвчээс ургаагүй эдис гэж нэгэхэн ч байхгүй. Монголын нийгэмд өнөөдөр ижи эмэгтэй хүнийг бас үнцэг яддаг, гутаан дурамжилдаг нэг ийм оюун санааны харгислал их газар авч байна. Тэгэхээр ээжигэн зодуулж байгаа, ээжигэн гутаалгаж байгааг тийм харах зоригтой үр үндэс гэж хизээч хаанч байхгүй, ийм амьдын танд хаанч байхгүй. Ийм нэг цэвдэгшлийг, ийм нэг нийгмийн цэвдэгшлийг одоо бас үгүй болохын төлөө манай засгийн газрын эмэгтэй дөрвөн сайд бас хүч нийлүүлж, гар нийлүүлж бас ажиллана гэдэгт эмэгтэй хүний үед би бас эргэлзэхгүй байна. Сошиалор явж байгаа энэ одоо нийгэмд бас танигдсан олон эмэгтэйчүүд маань бас ийм зовлон идлээд явж байгаа. Ийм учраас би бас үр хөвгтэйсэн ч бас одоо эмэгтэй хүний хувьд, ижи хүний хувьд, их хурлын гишүүний хувьд бас хүлцэл өчөө гэж ингэж чин зүрхнээсээ хүсэж байгаамаа. Засгийн газар гэдэг бол төрийн гал тогоо. Гал тогоонд аливаа айлын амьдрал нь буцалж байдгаа. Ийм учраас би одоо инженер байгуулж байгаа засгийн газрыг илүү их амьдралд ойрхон, илүү олон түмнийхэн амьдралсаг ийм одоо гал тогоотой засгийн газар байгаасаа гэж ингэж хүсэж байна. Та бүхэнд бас итгэж байна. Одоо хуучин засгийн газрын маань бас одоо бүрэлдэхүүн 50-60% нь хуучнаараа үлдсэн байна. Эдгээрт маань бас туршлага байгаа гэж ингэж найдаж харж байгаа. Тэгэхээр би онцгойлон бас энэ соёлын салбарыг одоо бас илүү их одоо үйл ажиллагаа явуулаасаа гэж ингэж хүсэж явдаг хүний хувьд бас хэдэн зүйлийн асуулт хэлээ гэж ингэж бодсон юм аа. Соёлын яам маань 6 сарын хугацаанд бас том чамгаа ажиллуудыг хийсэн. Соёлын сайдын чулууны хувьд бас өөр академич хүн, өөр эрдэмтэн хүн, энэ хүн бас одоо тодорхой хэмжээгээр хүч болцоогоод ажлын салбарыг авч явах гэж хичээсэн гэж би ингэж бодож байна. Түүхэндээ байгаагүйгээр соёлын салбар бол одоо бас томоохон бүтээн байгуулалтуудыг эхлүүлээд явж байгаа. Номын сан, музей гэдэг ингээд олон томоохон өрчлөлтүүдийг, томоохон хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Энэ ажлуудыг бас одоо тодорхой хэмжээгээр таныг бас одоо аваад явна гэж ингэж бас найдаж харж байна. Тэгэхээр соёлын салбар гэдэг бол өөрө уран бүтээлийн салбар та мэдж байгаа баха. Тэгэхээр уран бүтээл, бүтээлийн салбарыг авч явах гэдэг бол бас тухайн хүнээс өөрийн авиас бэлэг, дээрээс нь туршлага, мэдлэг, боловсрал гэдэг олон зүйлийг шаардж байдаг юм аа. Тусгаар төвтнөлийг одоо хамгийн их хадгалж үлдэх салбар гэж би соёлын салбарыг боддгоо. Томоохон бодлогуудыг бас хэрэгжүүлээд ингээд авч явах нь зүйтэй болов уу гэж бас ингэж бодож байна. Таны намтрыг бас уншиж яах нь ер нь бол бас гадны олон одоо сургууль соёлыг одоо бас эзэмшсэн хүнийхээ хувьд одоо бас гаднаас гадаадаас авах туршлага бол танд байгаа юм байна. Дотооддоо байх энэ нөхцөл байдлуудтайгаа одоо бас авч явах тал дээр нэлээд олон зүйлийг хийгээсэй гэж ингэж хүсэж байгаа. Тийм. Тэгэхээр соёл урлагийн өнөөдөр 160 гаруй байгууллага Монголд байдаг. Тэдний маань 8000 гаруй ажилчтай. Тэдний маань цалин хүнс өнөөдөр бас одоо ямар төвшөнд байгаа вэ та бас мэдж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь зөвхөн одоо соёл урлагийн байгууллагуудыг одоо ажилуулах брэнд одоо соёлын салбар бол соёлын яам бол одоо зөвхөн байгуулагддаг биш. Энэ Монгол улсыг соён гэгэрүүл өв соёл түүхийн авч үлдэхин тулд энэ одоо яамны маань бодлогын амин чанар нь байх ёстой. Ийм учраас одоо хамгийн түрүүнд та одоо юунаас энэ ажиллаа эхлэе гэж ингэж харж байна вэ гэдгийн асуултыг бас тань тавиад тэгээд таашаад бас хамтраад ажиллахад бас болцоо байгаа гэж ингэж найдаж байна. За мэдээж одоо энэ салбар бол мөн ялгаагүй ковидэд нэрвэгдээд маш их асуудлуудтай байгаа гэж би ойлгож байгаа. А манай одоо засгийн газрын бодлого хөтөлбөрт бол өөрийн чинь хэлсэн одоо барилга байгууламжийг бүтээн байгуулалтыг хийх, музейг барих, намын сан байгуулах гэдээ маш их асуудлууд орсон байгаа. Би өмнөх одоо сайдынхаа ажлыг үргэлжлүүлэн авч явах гэж бодож байгаа. Одоо засгийн газрын бодлого бол доктортой байх ёстой гэж би бодож байгаа. Тэгэхээр одоо бодлого тогтсон байгааг үргэлжлүүлэн авч ажиллана гэж бодож байгаа. А мөн өөрөө чинь хэлсэн одоо энэ урлагийн байгууллагын ажилчдын нийгмийн асуудлууд бол яг энэ үед маш хүнд байгаа. Тэгэхээр энэ хамгийн дөрөнд одоо анхаарал тавьж ажиллана гэж бодож байгаа.